Тоглоомыг болохоор 7 ширхэг шагаар тоглодог. Тэгээд энэ тоглоомны нэрийг нь болохоор дууга толоо гэдэг. Тэгээд одоо яаж тоглодог дөрвөн мөрийг нь тайлбарлаж өгье. За, ингээд морь буусан байх юм бол моринуудыг шууд нислэхгүйгээр авна. Тэгээд адилхан адилхнуудыг нислэнэ. Тэгээд хамгийн гол нь нэг гартаа багтаана. Өөр гартаа ерөөсөө шилжүүлэхгүйгээр. Одоо ингээд бүгдийг нь онцох юм бол ингээд нэг шагаа хасна. Тэгээд одоо дахиад эхлэхдээ ингээд 6 шагаагаар эхлүүлнэ. Тэгээд дөрвөн шагаар, тэгээд таван шагаар. Ингээд адилхан адилхныг нислээд, тэгээд энэ нэг гартаа багтаах л ер нь хамгийн чухал байдаг. За, ингээд дахиад нэг шагаа хаслаа. За, морио эхлээд авна. Хоёр юм маш. Хоёр юм. За, одоо хоёр юм. За, ингээд одоо дөрвөн шагаагаар нэрнэ. Дөрвөн бүр. Лаг, энэ лаг бууцсан байвал тооцохгүй. За, одоо гурван шагаагаар нэрнэ. За, энийг он чадах болов уу? Тийм ээ. За, одоо ийм нэг шагаа үлдэх юм бол энэ шагаагаа найраад морь тусгана. Тэгээд морь тусгах юм бол хожино. 5 minutes later. 1 hour later. Нэг минут хинда. За, ингээд хожлоо. Бас нэг дүрм гэх юм бол одоо шагаагаа найрчаад нисэлж байхдаа дуугарч болохгүй. Тэгэл нөгөө энэ тоглоомыг дуугаад олоо гэж нэрлэдэг. Энэ тоглоомыг хоёулаа тоглох юм бол ер нь их гоё байдаг. Тэгээд гуруулаа дөрвөлдөө тоглохоор өөрийнхөө нөгөө найрах ээлжийг хүлээгээд тэг жоохон тиймэрхүү байдаг. Тэгээд хоёр хүн хоёулахнаа тоглохоор ер нь их гоё, яг халз тулаан болдог. Сэтгэмэр. Акма, миний бие чамайг таван төвшин ахиулж байна. Өөрийгөө хэр хүчтэй болж чадахыг надад харуул. Явцгаая. Энэ тулаанч бүр таван төвшин ахиж чадлаа шүү дээ. Итгэмээргүй юм. Гэхдээ бороо түүнийг хараач тэгж их бэлтгэл хийсний дараа ингэж сөхөрч суутлаа ялагдана гэдэг түүний хувьд хүссэн зүйл лав биш байх. Яг нь Акма муухай зүйл хэл. Санаатай ста. Өө, нэг ч үлдээгүй юм уу? Атгүй байна. Өө. За, тэгээ хусгуура. Ламбаг дуудчих. Баяртай. Ламба та юу яаж штэ. За за. Ламбаг дуудна чи өөрөө. Чамд мөнгө байгаа мó? Чи одоо нэрээ. Хаанаас вэ? Финланд Эй, чисээ авчааш. дээрээс шортоо яаж ш. Бэнтэй, энэ Фернандо. Фернандо 64 болчихсон уу? Ээж л та байвли. Аа, буруу авчихжээ. Өө. Баяртай. За, мартцай. Тэвш мөнгө болчих. Баячи энэ түрээ жой. Гэнтарай. Сая дээр нь сууцсан байсан уу? Эй, Өө. баяртай. За, мартцай. Баячи энэ түрээ Сая жой. сууцсан байсан тийм ээ дээр. Тест дөнгө сууцдаг. Ээж. Гэрт хүн байна уу? Урмаа, эй, хачи. Урдаач. За. Дээрээс шортоод явж шааж явж байна. За за, орой буцаагаад өгч чинь тулгаа биш шүү дээ. Мөнгө авсныг мэдвэл харьсаа уулуулах байх та. Яа, яг авах шахлаа шүү. Оо, доош дарсан бол авлаа штэ. Аль өгч байна. Оо, мөнгө дуусчлаа. Би аваас мөнгө асуугаад ирээ даа. Ау, ан зоос аваад гоч. За, баачаараа байрлээ. Аав энийг хочиж мөнгөтэй авлаа. Берна. Норво, чи манай нөхөр хүү хоёрыг харсан уу? Нарва, тахта хитэн заас. Зүгээр энэ нүртэ зээлхүү гэж гэдэг натц. Нэг үсэн зайлаарэ. Аа, бу янзи. Аа, Фернандо Фернандо яасан. Яа, энэ зүгээр өстой. Дамбаанда өнөөдөр явж манад очих хоно. Бэрдэстэй явж өгч яана гэдэг чинь. Би тэр амар юу тэнэг. Нэг гэж байна. Ээж одоо юу гэж хэлнэ? Wanted болгоно. Ер нь очиж ярих хүн шиг хэрэгэ хүлээнэ. Эйгүүн. Заваараач. Асуудал байна уу хамаа? Аа, зүгээрээ өшөө уучлаарай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Бэрлээ. Я оо миний хүү яасан ширж байх юм. Би аа Ээж нь дэлгүүр гарч ирээд хүүгийнхээ дуртай юм авна. ээж хүн яваад ирье. Оо доо миний хүү. Харва За хүндэг будаа аваад хариулт харин Өндөг дуртай юм будаа аваад юу. гэдэг. ойлголоо ээж. Өндөг Хаанаас өндөг будаа олох вэ? Тэшкан. Баярлалаа яах вэ? Гандангийн будаа зүтчих чаддаг шүү дээ. Наашаа будаа идэх үү? Май хүлэг минь. Гэлгүй нүү. Аюу, дахиад гаргаач. Харва өндгөө шарсан уу? Аа, нэг өндөг үлдээчихээ. Аюу, өндөгнүүдээ хаана байгааг хэлчихье. Яа, хөлөв таалаа. Аа, хэдэн өндөний төлөө амьтны амьд хүрэх нь ч бас хайшаач. Харва Юу? өндөг чинь түлэгдлээ. За, одоогоо. За, за, намайг уучлаарай. Санаатай болчмор. 6, 7, Нэ. Аа муу дэлсэн навш хүн дандаа дэлгүүр ороход байж байгаа. Норов хулгай хийх гэж байгаа юм бах та. Муу хямдарсан байгаа шүү. Аа? Аа, зоосоо газар унахчих. Юу ч авалгүй дэлгүүрээс гарвал хулгай хийснийг мэдчих байх. Нэг юм аваад гарах хэрэгтэй. Жинлүүлээрэй. Гүүшээ, гү чи чи мөрөөрөө явж байгаа хүүхдийг яаж байна? Яна, уучлаарай. Би Норвег мөөг хулгайлах гэж байна гэж бодоод л зогчлоо. Чиний амнаас сүлс гараад байна шүү дээ. Чи хүүхдийг мангар болтол зогчлоо шүү дээ. Наадхаас утаалгаж болохгүй шүү. Ой, тахад унаа. Миний дүү зүгээр үү? Тарь толгойн гимтэйг үстэй. Гимт хүн гიშгэх газаргүй шүү бүжин минь. Норвоо чи юу? Аа? Норвоо сайн тод хэлдэ. Машаа эдэн дөрөв зээлгүй ч. Уучлаарай Норвоо. Багш нь түрээсээ төлж дийлэхгүй. Бүр Хайртай ядуу. гитараа зарах гээд л явж байна да. Оо, хайрын гитар. Оо, Авруугаадсан шүү дээ. Аа, гитараа хэд өгөх юм? Хоолойгоо зайлшгүй хийгээд. яа. Оо, ашгүй хутгсан өндөг. Ваа ёо. Нороо Сайхан өндөг байна шүү. Арай хүүхдийг аваад ирээрэй. Ёо. Хаанаас мөнгө олно Педро? Ядаж ганц хундаа уучмаар байх. Кинга номын дэлгүүр. Аа. Ганц аяр болоод ууж гайсаа. Та бус тас. Сайхан шиг шүү. Гатай. Та минь оош. Хуучин номын саах шүү. Дай. Наадах чи өнгөрсөн хагасааны сэтгүүл биш үү? Би хүнд хэлэхгүй. Мөнгөтэй болоод ном байгаа болов. Оо, тэнд байгаа тэнд май. Баярлалаа. I know дай. Халелуя. Ямар олон ном бэ? Бөвчний зэн донтолтог хэрхэн эмчлэх вэ? Цөөвөр Достоевский, Сэт зэм, Ясны 160 дэлхийн хамгийн мүлжүүртэй ном. Аха, Яаж мөнгө яаж мөнгө олох вэ? Кяс уншчихъя. Воу. Чи юу хийгээд байна? Хоо, мэй. Энийг кяс судлаад уншиж болох уу? Оо, hello. Окей. Манайх ном зардаг болохоос уншдаг газар биш шүү. Та итгэхгүй дээ. Виктор ярьчих. Ай, Виктор гэж ямтаа яриад байгаа чи. Интернетээс хараад байгаа. Oh my god. Антартай загвар өсч байна штэ. Бай бид өөрс ном авсан байлгүй дээ. Над ямар агаартай. За за, би лав явж гарын үсгийг авдаа. Худлаа байлгүй дээ. Майн. Аа, сайн байна уу? Дэлгүүрийн наад хаана байдаг юм бол энд байгаа ихчээ. Би заагаад өгье. Та надад харин гарын үсэг өгөөрэй. Тэгэхгүй яах вэ? Дэлгүүрийн эзнийг хэн гэдэг юм болоо? Царайдаг залуу байдаг шүү. Яна. Oh my god. Би тритэн boy. Нөгөө чинь 0 орчлоо. Таныг асуугаад байна дээ шүү. Ай, хин аа нөгөө цагаар өмсөх шүү. Оо, ах нь тэнд ном моригчгач. Зүгээр л ном моригчгач. Надад тэр загвар өмс ямар хаваа яхав дээ. Амжилт хүсье биг мань. Май. Гарын үсэг өгөөч. Аа, шал тэгч юм уу? Төгсөв. Энэ номыг дуусгасан баярлалаа. Та одоо яаж мөнгөтэй болох тухай мэдлээ. Энэ номон дээр чи яаж мөнгөтэй болохыг заагаад хаанаас мөнгө олохыг заасангүй штэ. Одоо хаанаас мөнгөтэй болох вэ? Номыг аваарай. 29 төгрөг гинүү? Анаач тэ мөнгөтэй болохын тулд мөнгө хэрэг болох гэж цагийн гарц. Аав зүгээр хаанаас мөнгө олдго юм бол та? Дракул ганц дайсан. Яа, Дракул. Дракул versus Франкенштейн. Хөрхи. Дракула. Хэрүүдэд дуусах мэдээ. Хинээс мөнгөтэй болох вэ ном Харви Кинегэ номын дэлгүүр 39 төгрөг худлаанд гарлаа. Яг би танад номныхаа 29 дэх нууцыг үнэгүй хэлье. Энэ бол ажил хийх, таныг ажилд зуучилж байна. Доор байгаа дугаар руу залгаарай. Сохор хүн ажилд авахгүй. Ажил тийм ээ. Мэн үү би ажил хийх гэсэн. За би яваад очие. Буцаагаад өгчих юм чи хулгай биш шүү дээ. Ламбагийн худаа. Оо, ноо миний хөө. Чамч юм ээ. Оо, миний хөө надад ажил асуусан юм уу? Тийм ээ. Ажил нугалахаар ирлээ. Иви, иви. Ламба гэж хүүхэд найдын хоноод алга болчихсон. Үүдээ үүдээ тарнаа. Хашаа барихыг жинхэнэ чадсан шүү юм ээ. Би би юм уу? Баярлалаа. Ажил хийвэл ам тусна. Би боорцог хараад идэв. Энэ явдал маавал гэлээ. Яа. Шууд тасан дуугээд болоо шүү дээ. Миний хүү жоохон амраад тав. Жоо борцог өгчөөч. Үдээ удаас хийгээ тоглоод ирвэ чи. Эртний явж ажиллаа дуусгая. Иви дээ. Иви би нэгэж. Хөрхи ялаа. За бай тав. Энд жоо үлдээч. За за миний хүү. Ойлголоо юм ээ. Цаг хэд болж байна? Цаг нь o'clock. Оо, тийш та, тийш. Имэн бүр мартам хаваалцарч. За май. Имэн авдраа авахд ийм чихэр баваалаа. Баярлалаа юм ээ. Гэхдээ би цалингаа мөнгөөр авч болох уу? Цалин? Эмээ, энэ таны дугаар мөн биз дээ? Наа чи мал зүхий дугаартай хүүхэ. Оо, ажлын зарын дугаарыг буруу харуулаад биччихсэн юм байна л да. Эй, чаавас. Чаама. Ивит ийм л жоос байна та. За яах нь вэ эмээ? За баярлалаа. Энүүгээр ганц ч өндөг авч хүрэхгүй юм байна. Бинго. Яа, яг очлоо. Ахад тоглож Буржмаа. Аль би нэг үзье дээ. Мөнгө дуусчлаа. Яаж мөнгө олох вэ? Анда хоёлаа Фернандо тоглоо уучихсан юм шиг наадах дараа өөр юм тоглоё. За анда. Хулгайч хүүхдийн хуруугийн тайрна. Яна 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 яна. Хуруугийн тайрна. Агоо нөхчт. Дахиад унгаал. KFC. Хөрөөдөө бүр яг дийлэг гэдэг. Хатгуудаа хайчих. Аа. Хатгуудад гидтэй ингэж. Хөрөө өнтрээ. Өнөөдөр чиний хатсны өдөр болол та. Оосгор нэгцэхэр шийджээ. Ойлгоорой. Гэж зардаг. Би ч гэсэн аргатай юм. Байсан гэж үү? Гэхдээ хулгай хийх чинь хөдөлмөр шүү дээ. Хүн хөдөлмөрлөл хүссэндээ хүрдэг гэдэг байна. Хаацтай дахиад шүү. Нуруу. Хазар дээр чинь цус уу? Аа үгүй. Хашааны будаг үсэрч. Гурван шарс үүндэг нэг л амттай болоод байх юм. Оо мэдээ. Миний хараа болчихсон юм хата. Би явж том зурагт аваад ирье. Аа, найд ирж байна. Би онгойлгоч. Яндо, жамжи их чи азарган дахин алга болчих. Чи хэрэг мөрдөх үү? Мэдээ шагналтай. Лай, чамд мөнгө. Харин л дээ. Хурган тах. Кофе чанаг чи мөнгө чи илүүдэхгүй л дээ. Яндо, чи яаж ажил хийхгүй амьдраад юм? Юу гэсэн үг вэ? Чи намайг жамжи их чи дахиад хулгайлсан гэж хардаад байгаа юм биш үү дээ? Юу гэж дээ? Зүгээр л нөгөө 7 хоногийн өмнө зээлсэн 5 өгөх юм болов уу гэж асуух гээд. Муурчмагч та 5 төгрөг зээлэхгүй биз? Хөвчийнхээ дүрмжээс авчих. Маа найдаа. Өө баярлалаа. За за, дарууч.